За хай, сайн байцгаана уу? Sub огцом өссөн, маш их баярлалаа. Нэг 100 мянга, 100 сая хүрээгүй ч гэсэндээ миний хувьд бол их sub шүү. Маш их баярлалаа. За, одоо бөмбөгөө ахиад шинэчилж хийх гэж байна. Ийм футбол болгоно гэсэн үг л дээ. Тэгээд шинэчилж хийж байгаа болохоор шоон хүртэл шинэ байх хэрэгтэй гээд маш их сэтгэл гаргасан, бараг special юм шиг 20 20 sub-ын бараг special шүү заа, special бичлэг шүү. Би та нартай маш их баярлалаа ёо. Та нар минь байгуулсан би одоо яг ингээд урам зориг ороод те ингээд урам зориг ороод шинэ шоу аваад ингээд эхэлж байхгүй байсан байх. За, ингээд нуршчихлаа, уучлаарай. За, өмнөх бичлэг дээр бүгдээр ингээд захаас эхэлчихсэн бол одоо ингээд голоос эхлэж яая гэж бодож байна. За, мөн ялгаагүй л яг ийм байрлалд оруулна. Зүүн захаас биш, нөгөө баруун захаас нь үзэхээр бол нөгөө энэ нөгөө өмнөх бичлэгтэй бол ялгаа байхгүй шүү заяа. Хэдэн бичлэгүүд устгасан байгаа. Уучлаарай, жоохон нэг техникийн саадал гаргахаар нь устгацсан байгаа шүү. Өстой уучлаарай. За, та нар бараг голоос нь эхлэх мэдж байгаа даа, зүгээр та нар бараг ингээд үндсэн биеийг хийгээ сурцсан байх. Гэхдээ нөгөө төгсгөлд нэг хоёр уур төгсдөг юм байгаа байхгүй юу? Ингээд хараар хийхээр арай өөрөөр төгсдөг. Цагаанаар хийхээр бас арай өөрөөр төгсдөг. Бас тийм юм бас байгаа шүү заяа. Тэгээд аминдаа тэрийг л харуулах гэж энэ special видео хийсэн шүү. Заяа хүмүүсээ. Та нар бол энийг бол мэдж байгаа. Ингээд энэ ингээд яг гурвалжингийнхаа яг тал гэх юм уу те тэрийг яг яаж оруулах вэ гэдгийг ерөнхийдөө бол харуулж байгаа шүү заяа. Гэхдээ уучлаарай, би аймар нуршаад ингээд баярлаад байгаа байхгүй юу. <laughs> Тийм учраас ингээд тэгчлээ, уучлаарай. Ёстой уучлаарай. Энэ бичлэгийг гэхдээ би эртхэн шиг оруулна гэж бодож байна. Ойр зас датаны хомсдолтой байгаа учраас нэг их одоо үл ингээд зураг мургийг солих гээд байгаа. Ингээд пэйж хаягийнхаа тийм л байна да. За, одоо ингээд энэ голыг хэрхэн оруулахыг бол ингээд өөрлөгөө эргүүлээд л болоо. За, энэ бол ингээд яг хараар хийсэн хувилбар нь байхгүй юу? Одоо ингээд цагаанаар хийнэ. За, ингээд шинэхэн шоу авсан боловч цаанаасаа ингэж жоохон сонин нугалж ирсэн байдаг юм аа. Тэгээ яах вэ, ахиж авалт нь штэ гэж бодоод яасан байгаа. Энэ ингээд яг ингээд нөгөө гурвалжинтайгаа нийлэх заяа. Гурвалжинтайгаа яг нийлэх эсвэл яг гурвалжныхаа яг талд орох тийм хоёр төгсгөлийг энэ удаагийн бичлэг дээр харуулах гэж байгаа. Тэгээд эсээ голоос эхлэхийг бас харуулах гэж байгаа байхгүй юу? За, тэгээд тэнгууд одоо ингээд удахгүй 30 sub 40 sub бүр болохгүй бол 100 sub ч хүрэх байх. Тэгээд тэнгуут аймар олон хүмүүс үзэж байлаа шүү. Маш их баярлалаа та нартаа. Би бүр ингээ аймар баярлаад ингээд бараг шоугаа зааж өгөхгүй юм заяа. Гэхдээ намайг ёстой уучлаарай. Гэхдээ яг та нар ингээд шоугаа бас хараад сурч хуйлгүй дээ те. Би ингээд дуу оруулдаг болохоор яг <sighs> мэдэхгүй, та нартаа маш их баярлалаа ёо. Би аймар баярлаад байгаа байхгүй. Би яг нэг өмнөх YouTube channel нэгтээ арай өөр яг ингээд хувийн амьдралынхаа тухай хийж байсан боловч нэг шалиг байхгүй юу 10 сар бүрэл зогссон. Энэ дээр бол яг ингээд алдаагаа нөхнө гэдэг шиг яг нөхөж чинь маш их баярлалаа. За, одоо ингээд энэ цагаанаар хийж байгаа хувилбар нь байхгүй. За, уучлаарай, би аймар ингээд хольж яриад байгаа юм. Би ингээд аймар баярлаад байгаа байхгүй юу? Ёо, та нар намайг яг баярлаж байгааг мэдэх юм бол ёо юу гэж бодох вэ? За, тэр ч яг уу. Цагаанаар хийх чинь ерөнхийдөө бол ингээд нэг нүд нь нэг нүдний цаанаа л гэсэн үг байхгүй, хар цагаанаар хийх нь бол би тэгээд энэ могой шоо хэвлүүлээд би чинь могой шооны чинь оюун хөгжил чинь 3 дугаар ангидаа энэ могой шооны тоглоом байдаг байгаа тийм үү. Тэгээд 3 дугаар ангидаа 3 дугаар ангиас эхэлсэн. Би одоо 7 дугаар анги. Аагүй 4 жил ингэж нухаж байгаа юм байна. Түрүүний шар шаа бол би 4 жил хэрэглэж байгаа. Ерөөсөө эвдрээгүй яагаагүй. Энэ хар шаа даанч тэгэл зүгээр бараг авчраад би гэртээ хоёр шаналсан. Тэгээд задалж үзээгүй, яг бичлэг хийхээр шууд задлан даа гэд. Тэгсэн чинь ингээд бүр эвдэрсэн ирсэн заяа. Oh my god. Yeah. Би зүгээр яг аймар харж ижил аваад захиалах хэрэгтэй байсан юм шиг үлээ. За, ингээд та нар харж байгаад за би удахгүй ингээд шарынхаа ингээд яг хараар хийснийг нь харуулахыг хичээнэ заяа. Мэдв. За, би тэгээ гэрэл зураг мөрийг яаж байгаа. Энэ манай муур заяа. Аймар хөөрхөн байгаас тэгээ манай муур шоо тэвэрдэг гал гал аймар уу. Үгүй аймар л даа..